Сайн байна. Let's За, fall өнөөдөр бид deep хоёр down гоё low. Японоос лгэмж авсан. Тэрийг одоо open хийх чинь Unboxing видео хийнэ. Unboxing. Манай одонгийн найз Манай явуулсан. найз Төгс чимэг цэгийн хоёр амттай баярлаа. За, тэгээд за одоо онгойлгоё да. Адалцгаая да, юу байна? Ямар хүн юм бэ? Nice size гэнэ. I don't have an opener, so I have to use a pen. Уг нь сая яах Нөө арт авал арт авал. яах вэ? Од манай одон амар excited аа. Тэг хүлээж исэн. Тэг одоо хахан дээр. Юу вэ? Юу вэ? Ла ла ла. Тэгээ эхнээс нь эхлэе. Юу дөрөв юм бэ шээ? Манай охинд плаж явуулсан байна. Ямар гоё юм те. Ямар Яг хөөрхөн ханцсан байна гоё зү. Япон style. Яг миний дуртай юм шүү. Тийм ээ. Гоё чамаа амтчих. Thank you. Баярлалаа. Гоё юм явуулсан. За, яг түр хийж байна. Wow, Luna Earth гэнэ. Юм чернэ юм шиг. Надаа. How do you know? Надад ч өгсөн байж магадгүй шүү. А, No. Wow. Хөөрхөн банттай байна. Энэ ямар хөөрхөн юм бэ бас хатаа. Үу, flower. гоё юм байна. За, баярлалаа. За, баярлалаа. Миний төрсөн өдөр болоо, тэгээ бас төрөө, тэгээ над руу идэм явуулчаа. Наа чи юм бүх юм японоор. Оо, матча. Матча. Оо, матча. Сүгэний тавхаар. Шууд ууж бол тийм ээ. Би энэгээр нөгөө гоё матча латте, нөгөө кофе мөн. Кофе гэж өгсөн аа. Тийм байна, ракура матча. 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 Баярлалаа. Баярлалаа. Матча. Оо, One more. Japanese tea матча. Энэ ямар нэгэн сахаргүй юм. Powdered Japanese tea гэнэ. 30 грамтай матча. Оо, энэ надад ашиглах юм. За, баярлалаа. Japan ы ямыг матчагүйгээр яаж төсөөлөх вэ? Дараачих нь болохоор almond chocolate. Энэ бас гоё амттай. Энд чинь Монголд монголчууд амар Латте байсан. Тэнгүүтээ. Тэнгүүтээ юм гурван бичээ. Одоо энэ амар дуртай. Энэ бүр амар гоё амттай. Тэгээд Big Bang-ийн топ бас энэ дуртай юм билээ. Топ энийг шкаунда хийсэн, тэгээд зураг хийсэн байсан шүү дээ. Тэгээд Gold Kit Kat. Kit Kat. Gold Kit Kat энийг амсаж үзэж байгаагүй. Юу тань харуулаа. Аа, карамелтэй гинэ. Дээр энэ дундаа юм карамелтэй, тэгээ orange-ны үнэртэй юм уу? Аа, зүгээр orange, original гинэ. Original. За, дараачих нь болохоор Матчатай Kit Kat. Matcha Kit Kat. Том хүний амт гэж. Отононо амаас. Юу гэсэн үг? Юу гэсэн үг юм? Том хүний амтаа. Том отоно чинь том бидтэй, том хүн бидтэй. Яа, би яг Жапон хэлийг жоохон мартаад байгаа юм. Матча ч яг нэг амар чихэрлэг биш юм биш үү? Тэгээд тэгсэн. Strawberry. Strawberry flavored Kit Kat. Max дуртай хаа. Би strawberry амар дуртай тийм. The strawberry juice. Хүн болгон дээр тий. Үу, ямар их явуулсан юм бэ? Амар хүн бас. Аа, энэ манай охинд явуулсан. Бактери устгадаг спрей. Бүх юмлон цацаж олно ингээд юм. Тэрэг мэрэг Useful. хувц мууц тийм. Thank you. Баярлалаа. За. Энэ миний ганц хэрэгэлдэг юм байна да. Муу жоохон package нь өөрчлөгдсөн биш надад. Тийм ээ. Найзтай болсон. Энэ болохоор шөнийн маск, нэг удаагийн маск. Би энийг бүр сүүлийн хэдэн жил хэрэглэж байгаа юм бэ. Японд очсноос хойш хэрэглэж байгаа. Энэ өглөөнийх ч гэж байдаг, шөнийх ч гэж байдаг. Энд болохоор штэ ингээд skin care нэг хэрэглэдэг юм нь орцсон байгаа гэх тос мос бүх юм. Энийг хэрэглээл болоо гэсэн. Ганцхан минут. Тэгэхээр саяны энэ chocolate дахиад байна. За. Гэтэ тэрүүний бас хоёр өөр төрлийн байна. Энэ нь болохоор mini chocolate. Alfort mini chocolate гэнэ. Тэнгүүт энэ нь болохоор Энэ бас адилхан. Strawberry flavor, энэ юуныхын flavor юм? Banana, Зүгээр л milk milk chocolate юм. chocolate. Бата. Аа, маслтай байна. Маслтай тэгснэ milk тэй юм. Аа, бата гэдэг нь butter гэж юм. За. Тэгээд идэх юмнууд нь дууссан юм шиг байна. За. Аа, миний чи сэртэй шүү. Тан тан тан. Юу вэ? Энэ болохоор tamarind гээд Өнөртөө өнөртэй ус нөгөө нэг Jenny-гийн нүүр царай. Энэ Жапонд болохоор сая нээгдсэн байхгүй юу? Энэний дэлгүүр нь сая 100 нээгдсэн. Америкт болохоор нээгдэг байгаа. Гэхдээ Gentle Monster Америкийн Нью-Йоркд нээгдсэн мөлий сая. Нью-Йоркд нээгдсэн мөлий. Хойл яриадсан санаж байна Тэгэл Нью-Йоркоор явахдаа орохос уу? Gentle Monster. Gentle Monster-ын нүдний шил гэдэг. Яриа л байгаа тийм. Яриад л тэгэл ярьж байгаа юм, надад л хийж байгаа юм да. За, тэгээд there's so many тэ nighttime mask. Тэгээ халдаг л үү, тэ? Тий, халдаг. Хоёр Халдаг. юм биш үү? Тийм. Энэ нь гоё юм билээ. Орой орой морой ядарсан үед ингээд нүүрэн дээр тавихлаа шууд онтуулдаг юм байлээ. Амар гоё ядаргаа тавилдаг. Тэгээ бүр нүдний харыг авчихдаг байхгүй хараа. Нүдний доотлын хар. А, тийм үү, бас. Lavender тэй юм. Lavender ч юм уу тайвшруулах тий. Энэ package нь бас өөрчлөгдчихөж тий. Миний авчирч ирснээс. Single pack-аар зарагдсан юм шиг байна. За, дараагийн нь бас Монголд хийсэн юм шиг байна. гэсэн хоо идэх юмнууд нь дуусаагүй юм байна. Ийм гоё. Тэгээ зөөлөн нэг амттай blueberry юм байна. Энэ болохоор strawberry version. А, бид нар тавьчихтай энэ Татаж. grapes. Оо, энэ бүр амар гоё. Энэ бүр яг жимсгээрээ тий арай хавцтай бүр яг жимсгээрээ байдаг. Оо. Ийм бас strawberry flavors. And three flavors явуулсан байна. Thank Thank you. you. Ямар их юм явуулсан бэ? Гой гой юмнууд явуулсан байна. За, дараачих нь энэ хоёр юм. Гарын тос. Йоо. Баярлаа. Хоёр гомд. Энэ миний бүр хамгийн дуртай гарын тос. Тэгээд энэ надад би хэрэглэдэг чинь одоо хүртэл санаж байна. Би анх энэ дэрэгтээ ирсэн сүүлийн 3 жил би энэ нэг тод гарын тосоо бүр хайрлаад гэж бодож байгаа. Эмчилгээнийх, тэгээд энэ болохоор бүр юм капсултай шөнийх нь, энэ болохоор өдрийнх нь багцаа. Тэгээд цайруулдаг. Ёстой гоё. За, next one is going to be энэ юу вэ? Eye drops. Yes. Гурван гурвыг явуулсан байна. Манай Одко их хэрэглэдэг. Би бол амьдралаа баг тэгж үзэж байгаа. Гэтэ Америкт ирснээс хойш харин ч хэрэглэх болсон. Жапонд бол би ингээл бүр байн цаг тутам тусаад өгсөн. Тэгээд гурвыг явуулсан байна. Баярлалаа. Энэ амар гоё зөөлхөн ногоон зөөлхөн гоё юм. Зөөлхөн чанартай юм шиг үлээ. За, дараачих нь болохоор honey and sakura гэсэн. And honey sakura гэсэн. Сакуратай сая нөө сакурагийн үе яасан болохоор сакуратай гарчихсан. Юу? Нөө hair oil. Аа, энэ хэрэглэдэг байгаа. Энэ амар гоё үнэртэй юм билүү? Энэ бүр амар. Энэ гоё, бүр гоё юм магадгүй. Би нөө honey-тэй юм хэрэглэдэг. Honey-тэй нь бол амар гоё. Тий. Тэгээд одоо зарлаа. За, дараа нь. Ёстой гоё. Энэ бүр нэгийг бүр амар удаан хэрэглэдэг. Би бүр жил хэрэглэж байгаа юм. Одоо миний honey-тэй яг дуусч байгаа. Тэгсэн чинь надад энийг явуулсан байна. 2 жилийн хэрэглээ. So the finally the last one but not the least, shampoo and conditioner. Япон. Яг тэгэл миний үс жоохон болохгүй байгаа. Нэг гоё болж чадахгүй бүх шампунь. Тэгээ энийг try хийж үзэх гээд энэ Жапон дэлгүүрээс шампунь авахаар нь шүү дээ. Жапонд хэрэглэжсэнээс өөр байгаа байхгүй. Тэгээд энэ нөгөө тамбар сайхан. Ууд нь амар гоё чанартай юм. Юу Аа. За яха. ингээд Оо, ямар гоё юм бэ би нэрээ. Энийг задлаад үзчих. За, тийм. Тэрсээ соёлоо. Одоохондоо гэхдээ үнэтэй ус нүгч чадахгүй байгаа. Би уг нь хөөрхөн хэдэн устай. Эний чи харин лаг өрсөн юм шүү. Тийм. Бүр Tetris тоглодог байсан шүү. Би бүр цаа хийж чадахгүй. Төвий бид хоёр чинь нөгөө нэг номын үйлдвэрт ажилладаг байсан. Анх очичоод оюутан байхгүй. Тэгэхээр ч одоо юм юм өрнө өрнө. Энэ best seller гэсэн шүү дээ. Аа, ямар юм лаг шансаг харагдав. Чамо. гэсэн нэртэй дээ. Яаж амбуулах юм бол? Оо. Ямар сони юм бэ? Яаж хэрэглэдэг юм бол? Энэ гарын юм шүү хартаа perfume hand гэсэн юм шиг. Манай соёлын шоконд орлоо ш. Оо, гарын тосон perfume юм биш үү? Ямар Тэ? Тосон perfume. нэцтэй. Оо, тэ. Ямар гоё үнэртэй юм бэ? Ойр дөнгөцөө суусан мөртэй гоё шүү дээ. Гоё юм. За, баярлалаа. Надаа явуулсан. Баярлалаа. Баярлалаа. Амар гоё үнэртэй. Өстой гоё үнэртэй. Нэр мөр нь ямар хөөрхөн юм бэ те? Чам уу? Чам уу. Тэгээ төөгийн цэгийг чарилтаа баярлалаа. Баярлалаа. Өстой гоё. Манай охин бас хөөрхөн. Тийм. Бактери өстой хамгаалдаг юм явуулсан байна. Бүр ингэ чихээ чихээ хайцсан бүр тэгснэ амар юм. Ямар их юм явуулсан бэ? Баярлалаа. Энэ хувцсыг өмсөг нөө жоохон том болох юм. За, тэгээд За, тэгээд үзсэн баярлалаа. Аа бид хоёрын бичлэг ингээд дууслаа. Дараагийн vlog ч юм уу бичлэгээр уулзцгаая. Bye bye. Bye bye. Bye bye. За, одоо нөгөөх нь try хийж үзье. Энэ ч гоё юм гэхдээ айгүй гоё чав байт юм байна. Оо. Гоё юм. Райлгүй. Оо. Thank you, thank you. Thank you. Okay. Өстой гоё юм байна. Миний нэр цагаан үсийг асуусан байсан. Угаасаа шүү. Цаанаас. Угаасаа цаанаас юм гоё зүүн үстэй. Яг энэ хайртай ухаантай болохоор. Болсон. Bye bye. Ой.